Сайн байна уу? За би нутагийн бичлэгээр анх удаа хийж байгаа бичлэгээр Social Engineer гэж хакерийн төрлийг ашиглаад дотоод сүлжээнд байгаа сүлжээнээс Фэйсбүүкийн нууцыг хэрэглэгчийн нэрийг ихэнх олж болох талаар оруулахар билдлээ. Тэгээд дотоод сүлжээнд байгаа гэдэг анхаараа хаана газар орох хүнийхээ биш яг хажууда байгаа сүлжээний сүлжээ хэрэглэдэг хүний компьютерийг нэг сүлжээ нөгөө компьютерийн хэрэглэгчийн Facebook руугаа яг битрэх үед нь нууцыг хэрэглэгчийн нэрийг мэдэж авах зорилготой. За тэгэхээр энийг хийхэд бол бидэнд backtrack гэж үйл систем хэрэгтэй Linux үйл систем. За тэгэхээр эхэлье. За backtrack программаа applications backtrack explosion tools social engineering tools social engineering toolkit set андис харагдах байдлаар сонгоч. За тэгэхээр одоо хакна social engineering гэх төрлөө сонгоё. За нэг дугаар social engineering attack, хоёр дугаар вебсайт attack vectors, гурав дугаар credential harvest attack method. За тэгээд хоёрт нь site cloner. За тэгэхээр энд хуурамч томоо хайгаа оруулна. За би facebook.com гэдэг орчих. За энд нь болохоор Facebook хайгаа оруулна. https facebook.com. За тэгэхээр энэ маань ингээд вебсайт тэг одоо энэ хуурамч хайгаар нэвтэрч Facebook руу нэвтрэх орлох хийсэн бүх тохиолдлуудыг энэ бол бичиж аав. За тэгэхээр энэ хайгаа хуулж аваад за тэгээ одоо нөх хохчиг компьютер дээр тохиолдох юм. За старт нэг тат рамс администратор. За та файл open. За C дискнийхаас тэг Windows систем хочоо browser etc импортер дотроос host гэдэг файлыг нэн. Энд болохоор бид нэр тухайн хуурамч хаягаар backtrack системийнхаа IP хаягт холбоно. 102, 168, 33, 131. Тэгээд HTTP IP-аар нь болохоор энэ компьютер манай өөр IP байгаа. Энэ IP чинь бүтэж байгаа. За энийг хатгахад гацнаа. За тэгэхээр одоо тухайн хүн дээр бид хаяа өгөн. Энэ хуурамч хаягтай байгаа нөхцөл ингээд Facebook хаяг ажиллаж байна. Энэ ямар утгатай вэ гэхээр нөгөө энэ хуудсыг энэ хуурамч хаягаар хад facebook.com сайт ажиллана. За тэгээд саяныхаар бол энэ компьютер ингээд нэвтэрч авсан. Харагдчихэв. Мэдээллийг дуудсан байна. За одоо тэгээд тестник 3-4 яг хацсан. За энэ нууцтай нэг өөрөөр хэлбэл тоо тоо нэмс. За тэгэхээр
Тэгэхээр энд одоо хуурамч хаяг байгаа. За нэвтрэх товчод авсны дараа энэ хуурамч хаягийн жинхэнэ хаягаас халигдсан. Өөрөлдөх юм бол тухайн хоёр тоглолтоо хийх үед бол жинхэнэс нь нэвтрэн. Тийм болохоор тухайн бол хуурамч хаягаар нэвтрснээр мэдгүй харин нууцгүй буруу хийчихэ гэж ойлголттой байна. Харин яг энэ үед бол бид нэр төсөвчэн тухайн хүний имейл хаяг нэвтрэхний нууц үгэн үлдэнэ. За тэгэхээр энэ арга хамгийн гол чухал юм нь бол дотоод сүлжээнд буюу хажуудаа зэрэгцээ сууж байгаа нэг сүлжээ хэрэгжилж байгаа